хэлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Улсын хурал зарим салбарын сайрыг томилох асуудлыг хэлэлцэж эхлээд байна. Одоогөр улсын хуралдах ардчилсан намын бүлэг болон Монгол Ардын Хувьсгалт нам, Монгол үндэсний ардчилсан намын шударгаас эвслийн бүлэг санал дүгнэлтэд гаргаад байгаа юм а. Харин чуулганы нэгдсэн хуралдаанаар засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль болон зарим хуулийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүллээ. За улсын хуралд эрхийн сайдын өргөн мэдүүлсэн тогтоолын төслөөр бол сангийн сайдад улсын хуралын гишүүн дас зүгийн зоригтыг гадаад харилцаа эдийн засгийн хамтын ажиллагааны сайдад Монгол улсын ерөнхийлөгчийн гадаад харилцааны бодлогын зөвлөх пүрэв сүрэн уулуурхаа эрчим хүчний сайдад уулуурхаа яамны төрийн нарийн бичгийн дарга жигждийг томилуулахар нэр дэвшүүлээд байна. Холбогдох тогтоолын төслийг засгийн газрын хэрэглэх газрын дарга сайхан бэлэг улсын хуралын дарга инкболдод өргөн барьсан юм. Улсын хуралд харсан намын бүлгийн хувьд өчигдөр орой хуралдаж засгийн газрын зарим гишүүнийг томилох эрхгийн сайдын саналыг дэмжихээр тогтсон байна. Хамгийн гол нь ажил тоглохгүй байх, бодлого алдахгүй байх гэдэг асуудлыг бид маш их чухалч тавьж байгаа. Гадаад хэргийн сайдын хувьд бол жишээлбэл олон улсын харьцааг мэддэг, ерөнхийлөгчтэй бас гадаад улстай харьцаад хамтран ажиллах чадвартай гэдэг үзүүлэлтийг хамгийн том харгалзсан. Уул уурхай эрчим хүчний яамн дээр жигжид одоо төрийн нарийн бичиг нөгөө шүү дээ, тийм ээ. Энэ бол гаднаас юм байна. Өөрөлдөлийн өөрөө чиглэлийн юм учраас, тийм ээ. Гаднаас байх хэрэгтэй юм байна гэдгийг дэмжсэн. Хамгийн гол нь энэ хүн бол тухайн яамныхаа үйл ажиллагаа маш сайн мэддэг учраас ажил бололцолоордохгүй үргэлжлэж явах юм байна гэдгийг харсан юм байна. Сангийн яамны сайдэд нэг дэвшигч зоригт 2-3 жил парламент суусан. Тийм ээ, урдын 2 парламент суудсан. Эдийн засгийн бодлогын хувьд бол Монгол орны эдийн засгийн бодлого, санхүүгийн бодлогыг маш сайн юм ойлголттой энэ залуу байгаа. Яагаад улсын хурлын гишүүнийг дэвшүүлсэн юм бэ гэхээр сангийн яам бол үндсэн чиг үүргийн яам. Үндсэн чиг үүргийн яам бол үнэхээр улсын хурлын бодлоготой өдөр тутмын үйлчлэгчтэй учраас бид нар бол улсын хурлын гишүүн байх нь зөвтэй гэдэг шийдэлээр хүрсэн. За зарим салбарын сайдыг томилуулах эрхгийн сайдын саналыг улсын хуралдах Монгол Ардын Хувьсгалт нам, Монгол үндэсний ардчилсан намын шударгаас эвслийн бүлэг дэмжиж байна. Бас зам тээвэр барилга хот байгуулалтын сайдад шударгаас эвслийн бүлгийн ахлагч Батцэргийг нэр дэвшүүлэх саналыг эрхгийн сайдад уламжлахаар болоод байгаа юм. Партнер төвшгч 100% дэмжээ. Хоёрдугаарт ер нь бол салбарын одоо бодлого гаргах хэрэгцээ орчныг илүү одоо босронгуй болох дээр бол бүгдээрээ дэмжлэг үзүүлээд ажиллая л гэж манай гишүүд ярьж байгаа юм. Цэцэн өөрчлөлийн дагуу яам нь өөрчлөгдөөгүй, бусад салбарын одоо сайдуудыг ямар нэг байдлаар өөрчлөх гэдэг юм уу асуудал хүндэж ярих шаардлага байна гэж өвслийн бүлэг ярьсан уу? Тухайлбал шатар сайдын одоо үүрэгт ажлыг үсгэж байгаа тэрвэж таг гишүүний сайдаас нь чөлөөлөх хэсэг асуудал яригдсан гэдэг утгаар бас юм л л да мэдээл гарч ийн л да. Яг бүлэг дээр бол ийм асуудал яригдаагүй. Тэгээ намууд дээр бол одоо манай нам дээр бол ийм Монголын үндэсний ардчилсан нам дээр бол ийм асуудал хөндөгдөөгүй. За харин сайдэд нэр дэвшигчдийн талаар улсын хуралдах Монгол Ардын намын бүлгийн санал дүгнэлт тараахан гараагүй байна. Бүлгийн гишүүдийн хувьд улсын хурал зөвхөн шинээр сайдуудыг томилох биш, зарим сайдтай хариуцлага тооцох асуудлыг ч орхигдуулж болохгүй гэж үзэж байна. Нэгдүгээр бид нэр давхар дээлтэй сайд нар улсын хурлын гишүүн сайд байх эсгүй. Хоёрдугаарт нь бид нэр өнөөдөр татан буугдсан яамдын одоо сайд нарыг уцаага томилох асуудал байж болохгүй шүү. А 3 дугаарт нь хариуцлагагүй ажилласан сайд нараа зөвхөн одоо бүтцийн өөрчлөлт оруулж ирэх 4 сайдаас гадна хариуцлагагүй ажилласан сайд нартаа хариуцлага тооцох асуудлыг хамт оруулж ирэх гэсэн шаардлага тавьсан. За бидний тавьсан шаардлагаас үндсэндээ давхар одоо юу гэдэг нь те татан буугдсан яамдын сайд нарыг давхар оруулж ирсэнгүү, дахиж оруулж ирсэнгүү. За бусад одоо шаардлага нь үндсэндээ биелээгүй байна. Ийм учраас Монгол Ардын намын бүлэг бас энэ дээр ямар байр суурьтай байх вэ? Асуудлыг яад шийдэхэд ямар байр суурь илэрхийлэх үү гэдгийг бас өнөөдөр хорлдож одоогийн байдлаар эцсийн шийдэлд хүрээгүй байна. Хариуцлагын асуудыг аль салбарын сайд дээр ястаа гэсэн. За маш олон салбар байна шүү дээ. Улсын хурал сайдэд нэр дэвшигчдийн талаар бүлгүүдийн санал дүгнэлт бүрэн гарсан нөхцөлд холбогдох байнгын ороод болон чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэх юм. Харин засгийн газрын бүтцийн өөрчлөлтөд нийцүүлж засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль болон зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг чуулганы нэгдсэн хуралдаанаараа үргэлжлүүллээ. Монгол Улсын засгийн газар